Та гэртээ амьтан дижээдгүү. Амьтан дижээдэг хүүхдийн сэтгэл зүй бусад хүүхдийнхээс илүү уянхтан өрөвч, зөөлөн сэтгэлтэй болохын сацуу өвчлөх нь бага болохыг судлаачид тогтоожээ. Иймээс үзэгч та бүхэн амьтан дижээх гэж байгаа бол гэрийн дижээмэл амьтын талаар мэдээллийг хүргье. Загас. Гоо зүйн таашаал өгөхөөс гадна нүдний хараа сайжруулж ядаргаа тайлахад тустай амьтан бол загас. Загасны амьдрах орчин гэдэг шилэн савн доторх ургамал, хайрганы цуглуулга биш. Аз авраг, Амазон, Төв Америкийн гихчлэн хаан амьдардаг загас дижиж байгаагаас хамаарч ургамал, чулуу, хайрга, элс бүгд өөр. Анхлан дижигчид жижиг хэмжээтэй савнаас эхлэх ёстой гэсэн буруу ойлголт бий. Харин эсэргээр том савнаас эхлэх ёстой. Загсыг өдөрт 2 удаагийн зориултын хооллоор хооллох ба төрөл зүйл том жижигээс хамааран тижээл нь өөр. Хүмүүс аквариумын усыг цэвэр эсхийг анхаарахаас илүү ургамлыг анзаардаг юм. Гэтэл ургамал хүчил дөрвч ялгаруулахаас гадна зарим төрлийн загас үүгээр хооллолтгийг мэддэггүй. Загсыг төрүүлэхдээ сүргээс нь тусгаарлах ёстой. Цөөн төрлийн буюу мичнос, мол, бичил гэсэн загаснууд амьд зулцаг төрүүлдэг. Ингэхдээ 30-аас 150 орчим жаргахаа төрүүлдэг. Харин төрс шахдаг загас нэг удаад 1000-аас 3000 орчим өндөг гаргадаг байна. Сонирхолтой загасны зарим төрөл дааврын өөрчлөлт болон байгалийн хувьслын улмаас хүүсээс элдэг. Нохой 7 хоногт биеийн жингийнхээ 20-35% тэмцэх хэмжээний хоол идэх ёстой. Жишээлбэл 20 кг жинтэй нохойг 7 хоногт 4 кг ястаа махаар хоолно гэсэн үг. Охин нэрийгээ бодвол ухаалаг авхаалжтай. Гүлгийг сургахдаа гудамжны чимээ шүүгэн автомашин галт тэрэгнээс айдаггүй болох гэж яарах хэрэггүй. Харин дуу чимээгүй орчноос хөдөлгөөн ихтэй орчинд айжмаар дасгаарай. Мөн гадны хүнд итгэлгүй хандах, уурлуулахгүйг хайхардаггүй болгох ёстой. Гүлэг рүү ив хавгүй дайрч довтлбол уурлан ярдгалахын оронд аймхаа болдог. Гадны хүн танаа гэрт байхад харж хамгаалдаг болгохын тулд гүлгийг нь байранд нь байлгаж хүн явж өнгөрөхөөс хойш сайн байна хэмээн урамшуулах хэрэгтэй. Ингэвэл нохой альваад соргох сэрэмжтэй хандна. Тижихэд амар амьтны нэг нь муур. Ямар ч нөхцөл дасан зогсох чадвартай болохоор тэр хүнд дараа болдгүй, харин ч амиа аргалждаг адтай. Дээр нь ой сайтай. Болохгүй буруу зүйл хийсэн тохиолдолд нүдрөө нь харж байгаад болохгүй гэж хэлэхэд хангалттай. Мөн ханын цаас тавилга зэргийг майжиж урвал муур шиг эсгэрхэд буруу зүйл хийснээ шууд ойлгодог. Муур сүүнээсээ илүү цэцгий тарганд дуртайг та мэдхүү. Тэд бага байхдаа сүүнд дуртай байдаг, харин нас бий гүйцэд ирэхээр сүүнд дургүй болдог. Энэ нь тэдний хоол боловсруулах эрхтэнтэй холбоотой. Гэхдээ хооллохдоо баг багаар хооллоорой. Гэрийн тижээмэл амьтдаас бөөрийн жолоо мууранд илүүтэй тохиолддог. Үүнийг шээсний шинжилгээний тусламжтайгаар оншилдог байна. Иймээс муурыг нэг настаагаас нь эмчид үзүүлэх хэрэгтэй. Хүндрвэл шээс гадагшлахад хүндрэлтэй. Хамгийн бага арчилгаатай амьтны нэг нь усан гахай. Хоолыг нь тохируулаад өгөхөд л хангалттай. Учир нь усан гахааны дийлийнх нь хоол идсэн эсвэл буруу хоолсноос өгдөг. Сонирхуулахад хэрвээ та халуурч булчирхаан зочвол хэсэг хугацаанд усан гахагаа сугандаа авчуулаарай. Учир нь энэ амьтны өвчнийг нь өөртөө шингээдэг өвчтэй. Харин дараа нь түүнийг усанд оруулахаа мартваа. Ингэснээр усан гахаа бид шингэсэн хороо гадагшлуулж чаддаг байна. Рахит кальцийн дутагдал амьтдад түгээмэл тохиолддог тул агаарт тогтмол гаргаж байх хэрэгтэй. Мөн жилд 2 удаа эмчийн үзлэгт оруулж 4 сар тутамд туулга уулгах хэрэгтэй. Зарим хүмүүс амьтанд парацетамол, аспирин, ампицилин өгдөг. Гэтэл амьтанд хүний хэрэгэлдэг зарим эмийг хэрэглэх нь зохимжтой бус. Үхэлд ч хүргэх аюултайг санаарай. Нялх хүүхдэд эм хамаагүй өгч болдоггүйтэй адил. Өвдсөн тохиолдолд цаг алдалгүй эмчит хандах хэрэгтэй. Өвдсөн амьтан андашгүй байдаг. Хоолнд дургуулгах, тамир тэнхээгүй болох. Зарим хүн гэрийн тижээмэл амьтанд өвчнөөс урьдчилан сэргийлэх тариа, вакцин хийлгэх шаардлагагүй гэж эндүрдэг. Тижээвэр амьтан гэрээсээ гардаггүй байлаач хүмүүсийн гутал, хувцсаар дамжин халдвар бах боломжтой байдгийг санах хэрэгтэй.